Оройн дэрхэм үзэгчтэй одоо 7 хоног бүрийн мигмар гарагт харуулсан цагаас гарц ярилцсан шууд нэвтрүүлэг маань үзэгч түмэндээ хүрдэг. За энэ удаагийн сэдэв маань үзэгчдийн бас хүсэлтэнд тулгуурлаж бид энэ мэдлэг зөвлөсөн Эрдэнэт хөтөлбөрийн хүрээнд хийгдэж байгаа ажлууд, за энэ хөтөлбөрийг бас товч танилцуулъя гэсэн санааг энэ удаагийнхаа одоо ярилцлаганд бас тусгаж өгсөн. За түүнчлэн одоо бүтээмж инновац гэж чухам юу юм бэ гэсэн энэ үгийг одоо бас тайлах, за энэний одоо гарцыг бас үзэгчтэй илүү дэлгэрэнгүй байдлаар хүргэх зорилготойгоор ярилцлага эхлүүлж байна. За ингэ нэвтрүүлгийн урлагийг хүлээн авч аймгийн бүтээмж инновацийн зөвлөлийн гишүүд хүрэлцэн ирсэн байгаа. За Орхон аймгийн эдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч Ганбат, за аймгийн бүтээмж инновацийн зөвлөлийн гишүүн, за мөн аймгийн бүтээмж инновацийн зөвлөлийн гишүүн Бат Эрдэнэ, за аймгийн бүтээмж инновацийн зөвлөлийн гишүүн Ловсон Шарвнаар урилга хүлээн авч хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд орой минь хүргэе. За ажлын цаг хийдэ дууссан ч гэсэн бид бас яг энэ нэвтрүүлгээрээ дамжуулж одоо бас шууд уцаар үзэгчтэйгээ холбогдоод энэ мэдлэг зөвлөсөн Эрдэнэт төлбөрийн талаарх ойлголт мэдээллүүдийг бас дэлгэрүүлж хүрэхээр энэ ширээний ард сууж байна. Тэгэхээр миний эхний асуулт юу вэ гэхээр яг энэ мэдлэг зөвлөсөн Эрдэнэт хөтөлбөр гээд энэ өргөн цар хүрээг агуулсан цаана одоо бас юу гэдгийг Эрдэнэт хотын ард иргэд, за ялангуяа залуучууд тийм ээ хойч ирээдүй болсон энэ үеийн хүмүүст бас хэрэгтэй энэ хөтөлбөрөөр дамжуулж яг илэрхийлэх гэдэг гол санаа маань юу юм бэ? Хизээ эхлэлтэй одоо ямар шатандаа явагдаж байгаа, ямар ажлууд хийгдэж байгаа гэдгийг багцлаад нэг тайлбарлаж өгөхгүй. 2-3 асуулт зэрэг тавьчих шиг бол. За ингээд үзэгчдийнхээ нөрөө амгалан айлтгая. Ингээд сэтгүүлчийнхээ асуултанд шууд хариулах юм бас нэг зүйлийг бас дурдмаар байна. Хүн төрөлхтөн одоо энэ өдийг хүртэл хөгжиж ирэхдээ бол нөгөө мэдлэгийн юу нийгэм баялаг бүтээх хүүс өрүүд нь өөр байсан байл да. Жишээлбэл одоо нөгөө шинэ тухайн технологи хөгжөөг байх үед бол хөдөлмөр байж ах шээ те. Хөдөлмөр өөрөө л баялагийг бий болгодог гэсэн үг л да. Алхаа бариад хадвараа бариад ч юм уу те. Тэгээ нийгмийн хөгжлийн явцад одоо дараа нь технологи одоо хүчтэй орж ирсэн технологи, дараа нь капитал ч гэдэг юм уу одоо хөрөнгөөр л юм шийдэг үе ус байсан тийм ээ. Тэгээд одоо 20 дугаар зууны сүүлчид бол технологи өндөр хүчтэй хөгжсөн л тоо шилбэл бид нар мэдэн чинь нано технологи, лазерын технологи, биотехнологи гэдэг юм уу. Технологийн хувьсгал болсон байх юм л да. Тэгээд ингээд 21-р зуун гараад ирсэн чинь дэлхийн хөгжлийн хандлага өөр юм руу одоо өөр чиглэл рүү одоо шилжсэн. Тэр нь бол мэдлэгийн эдийн засаг байгуулагч, мэдлэгийн нийгэм байгуулагч ингэ шилжсэн байл л дээ түүх харж агаад. Тэгээд би энийг яагаад хэлж байгаа юм бол бид нар чинь Эрдэнэтийнхэн бол арай өөр бусад одоо аймагуудаас арай өөр төвшөнд өөр одоо тийм ээ одоо жишээлбэл манай Эрдэнэтийнхний хүний хөгжлийн индекс бол 0.853 гэжсэн л да одоо ч бараг 60 хүрч байгаа. Гэхдээ зэрэг Монгол улсын 21 аймаг Улаанбаатар нийслэлийн иргэдээс хүний хөгжлийн индексээр бол дөрвөлдсөн байгаа юм л да. Энийний цаана юу байна вэ гэхээр зэрэг нөгөөд дэлхийн аж ахуйн нэгж ажиллаж байгаатай холбоотой. Мэдээж уул юм байж болох Эрдэнэт төлөвлөр тийм ээ. Тэгэхээр мэдлэг суурилсан Эрдэнэт хөтөлбөрийн боловсруулсан шалтгаан нөхцөлийг бол Эрдэнэт төлөвлөр дэлхийн аж ахуйн нэгж хэмээх энэ сайхан одоо монголчуудын барахарлуулсан энэ үйлдвэртэй холбож үзэхээс арга байхгүй. А нөгөө талаар бол манай Эрдэнэтийнхний өнөөдөр мянгад аж ахуйн нэгж бараг цаал бол тийм мянгад аж ахуйн нэгж дээр нь одоо хөнгөн үйлдвэрийн бас шинэ манай хевсний үйлдвэр хөтөл манай Монголын хевсний үйлдвэрлэлийн 95% хийж ийн гэж ярьж байна шүү дээ. Тэгэхээр ихтэй зэрэг манай хевсний үйлдвэр өнөөдөр ISO 2001 тэгээд дараа нь 9001 дээр нь Азийн бүтээмжийн байгууллагаас энэ хевсний үйлдвэр чинь чанарын удирдлагын нэгэн системийг нэвтрүүлсэн одоо үлгэр жишээ байгууллага гэл одоо хэдэн жилийн өмнө шалгарч ирсэн л да. Тэгээд энэ бүхэн бол манай мэдлэг суурьсан Эрдэнэт төлбөрийн чинь оршил болж байгаа байхгүй нарийн давал. Би тэгж ойлгож байгаа. Тэг учраас Эрдэнэтэд бол энэ нөхцөл байдал бол бусад аймагуудаас арай илүү бүрдсэн ийм нөхцөл байдал бол бидний Эрдэнэт мэдлэг суурьсан хөтөлбөр байгуулах одоо боловсруулахад хүргэсэн юм а гэж ингэж хэлмээр байна л да. Гэхдээ зэрэг би бол одоо их бахархалтай байгаа. Ягаад гэвэл манай одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлын энэ удаагийн бүрэн эрхийн одоо үндсэн чиглэлд мэдлэг суурьсан одоо хөтөлбөр боловсруулахыг бодлогоор дэмжинэ гэл ингээл бид нар бас ингээд оруулаад явж ирсэн. Тэгээд тэр бодлогод өнөөдөр хэрэгжээд манай хөтөлбөрийн хэлтсийг бид нар хамтарч ажиллаад хөтөлбөр болоод энэ хөтөлбөрийн цаашдаа анхныхаа одоо 14-өөс 24 он хүртлийн 10 жилийн хөтөлбөрийг боловсруулад хилцүүлээд тэгээд өнөөдөр ингээд анхныхаа үйл ажиллагааг эхлээд бас тодорхой одоо бас хөтөлбөрөөр хэрэгжүүлэх хөрөнгөний асуудлыг ч гэсэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаараа шийдүүлээд ингээд явж байгаа нь бол одоо том алхмал гэж бодож байгаа. Энэ дашрын дэлгэхэд бол ер нь манай энэ хөтөлбөр бол одоо мэдээж лавл эдийн санхүү эдийн засгийн яамч гэдэг юм уу манай энэ бодлогын
Монгол улсын бодлогын одоо бодлого очичоод төрийн яамд бол маш анхааралтай харж байгаа. Гэсэн Эрдэнэт одоо эрг хөтөлбөрөө яаж хэрэгжүүлэх вэ? Энэ чинь улсад энэ чинь бас нэг од ингэж үндсэндээ гарч ирсэн биз дээ. Энийг цааш нь одоо бусад аймгийн хэмжээнд дараа цаашдаа ер нь яах вэ? Энэ Эрдэнэтийн сургамж одоо ачлалууд нь юунд орших вэ гэдэг ингээд хараад байж байгаа анхаарал татсан хөтөлбөр гэж бид нэр ойлгож байгаа л да. Гол яг зорилго болон энэ зорилго маань жилд тухайн үедээ ерөнхийдөө юу гэдгийг үр дүнгээ өгөөд явах болов гэж бодож байна л да тий. Тэгэхээр энэ хөтөлбөрийн одоо яг 14, 15, 16 онуудад хийгдэх ажлууд манаас батлагдсан байх гэж бодож байна. Ямар чиглэлд хамгийн түрүүнд одоо ханцуу шамлаа ороод байна? Бүтээн инновацийн зөвлөлийн гишүүд маань. Тэгэхээр ер нь хөтөлбөр бий болох бас нэг одоо чухал эсэж бол нийгмийн түвшлийн 3 талд үндэсний хорооноос хөдөлмөрийн яам тэгээд бүх аймгийн хөдөлмөрийн одоо хэлтцүүдэд ер нь орон нутагт Монгол даяар бүтээмжийн хөдөлгөөн өрнүүлэх юм даалгавар өгсөн байдаг. Тэгээд аймагуудад хөдөлмөрийн хэлтц байгуулагдаад бид нэр тэр даалгаврыг хүлээж аваад бид нэр ийм нэг хөтөлбөр боловсруулах юм саналтай байна. Тэгээд энийг боловсруулад аймгийн иргэдэд хурлаар оруулж батлуулах юм санал одоо бид нэр тавьсан. Бид тавьсан. Тэгээд энийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал аймгийн засагтаараа хүлээж аваад за бид ерөөсөө ганцхан одоо бүтээмжийн хөдөлгөөн биш. Энийг бол цааш нь өргөжүүлээд бусад одоо аймаг хотоос ялгаатай бид нэр Эрдэнэтийн одоо залуу хотын залуучууд бид нар бол бас хийж бүтээх тэрэнд одоо потенциал өндөртэй олон инженер техникийн ажилт олон залуучууд энд Эрдэнэтийг одоо тийм ээ авч явдаг. Тийм учраас энийг мэдлэг суурилсан Эрдэнэт гэж хөтөлбөр болгоё гэсэн саналыг бол бас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчд мөн одоо хурлын төлөөлөгчд бол дэмжиж ингээд энэ хөтөлбөрийг боловсруулах болсон. За ер нь бол энэний одоо хөтөлбөрийг боловсруулах хугацаа бол бас нэлээд удаан байсан. Яагаад гэвэл энэ шинэ хөтөлбөр боловсруулах гэж байна. Тэгээд бас энэ талаар бол бас өөр орон нутагт бол энэ хөтөлбөр боловсруулаагүй. Тийм байсан учраас бид нэр одоо Монгол улсын одоо их дээд сургуулиудын энэ талаар одоо хичээлдэг доктор профессорууд манай Эрдэнэтийн бас одоо энэ талаар нэлээд их одоо юм одоо мэдсэн судалсан ийм хүмүүстэйгээ хамтраад одоо нэлээд урт хугацаагаар боловсруулсан. За энэ эхний жилүүдэд одоо жишээлбэл 2014 онд боловсруулсан энэ хөтөлбөр нь 2014 онд бол бид нар голдуу өөрсдийнхээ энэ хөтөлбөрийг танилцуулах. За хөтөлбөрөө бол бас бид нэр хөтөлбөрөө боловсруулаад дараагаар нь бол нээлтийн үйл ажиллагаа хийсэн. Энэ нээлтэн дээр бол бид нэр хөтөлбөрөө бол бас хэсэгчлэн яриад одоо гол том байгууллагуудын тийм ээ энэ бүтээмж инновацаар одоо бас нэлийн одоо үйл ажиллагаа явуулж эхэлсэн Эрдэнэт үйлдвэр Эрдэнэт хэвс гэх мэтчлэн байгууллагууд бас оролцуулаад ингээд нэлийн томоохон нээлтийн үйл ажиллагаа явуулаад тэгээд дараагаар нь бид нар бас иргэдэд өнгөрсөн жил чинь нэлээд хэдэн удаа сургалт явуулсан. За сургалт явуулахын хажуугаар бас бид нар одоо цуглуулсан одоо мэдээлэл одоо Эрдэнэтэд бас энэ талаар хичээлдэг хүмүүстийг ашиглаад нэлээд хэдэн одоо 3 төрлийн юу гарын авалга материал хэвлүүлж тараасан. За тэрнийхээ дараа бол ингээд дараагийнхаа одоо 2015 онд их ажлынхаа төлөвийг боловсруул ингээл одоо 2015 оны ажлын төлөвөө батлуулаад мөн энэ ажлыг хэрэгжүүлэхэд хэрэгтэй одоо төсөв хөрөнгөө батлуулаад ингээл ажилдаа орж байгаа юм. Эдгээр одоо төсөв хөрөнгө хэцүү байсан ч гэсэн манай аймгийн иргэдийн хурал бол энэ дээр бол 2015 онд бас чамгүй бас үйл ажиллагаа явуулчихаар юм одоо мөнгө төгрөг баталж өгсөн. Ингээд бидний гол хэрэгжүүлэх субъект нь бол одоо бид нэр энэ бол иргэн байгууллага, төрийн бус байгууллага, за тэгэл хүүхдийн цэцэрлэг, сургууль ер нь л одоо энэ эрдэнчүүд бүгдээрээ л энийг л бүтээх л ийм л зорилготой энэ хөтөлбөрийг боловсруулсан. Тийм учраас бид нар хамгийн түрүүнд л иргэдтэй байгууллагатай төрийн бус байгууллага хүн болгоомд л хандж байгаа. Ийм л зорилготой хөтөлбөр байна. Одоо яг энэ хөтөлбөрийн ойлголтуудыг магадгүй одоо яг бидний ярилцлагыг хүлээн авч үзэж байгаа нэг үзэгч сонсоогүй байж байгаа сонсоод ойлгоод хүлээж авч байгаа. За иргэд маань ер нь яг энэ мэдээ суурьсан эрдэнэ хөтөлбөрийн хүрээнд яаж бас одоо хамтран оролцох боломж нь байгаад байгаа. Манай Эрдэнэт бол өөрөө уул уурхайн бас том үйлдвэртэй үүнийг дагаад одоо уул уурхайн салбарын бас чадварлаг доктор гэдэг юм уу мэрэгчлэлтэнгүүд бол бий. Тэднийг түшгэлсэн ажлууд ер нь бас чухал байна уу? Эсвэл одоо яг иргэд тэр тухайн одоо аж ахуйн нэгж байгууллагын Эрдэнэт хотод байгаа хүн болгон энэ бэлэг суурьсан эрдэнэ хөтөлбөр дээр одоо ямар хөө байр суурьтай байх юм? Аж ахуйн нэгжүүд нь яах хэвээр, иргэд нь яах хэвээр, тэдэн лүү чиглэсэн ямар ажлууд бас гол нь орж байгаа юм бол гэдгийг. За юуны өдрөнд манай аймгийн бүтээмж инновацийн зөвлөлийн
зөвлөө төлөөлөд одоо бид гурав өнөөдрийн нэвтрүүлэг оролцож байгаа. Өрөдөж оролцож байгаа баяртай байна. За юуны төрөнд бол энэ мэдлэг суурилсан Эрдэнэт гэдэг энэ хөтөлбөр маань бол нэрнээсээ ч одоо эхлээд бол бусад танил болоогүй ерөнхийдөө тийм нэршил байгаа. За тэгэхээр зэрэг мэдлэг түшгэлсэн Эрдэнэт, за мэдлэг суурилсан эдийн засаг гэдэг энэ ухтгуунууд бол нэг ухтгуун гэж ойлгож байна. Тэгэхээр зэрэг бид нар өнөөдөр дайрч байгаа энэ нийгэмд улс орнуудын эдийн засаг хөгжлийн одоо хандлагыг хараад тахад бол ер нь аль улсын одоо ард иргэд чинэлэг хангалуун амьдарч аль улсын одоо иргэд аль улсын одоо эдийн засаг хүчрхэг чадвартай байна гэдгийг бол ингээд харахад бол ерөнхийдөө мэдлэг суурилсан хүний одоо шахвчгүй баялаг болох одоо мэдлэг суурилсан оюун сэтгэн бодох чадвар суурилсан байгаа энэ байдал маань бол тухайн улс орнуудын эдийн засгийг хүчтэй хорцтой хөгжүүлэх энэ үндэс суурь болж байна гэж ер нь үздэг. За манай хөтөлбөрийн маань үндсэн философи нь бол тийм учраас энэ дээр бол ийм нэршил нь бол ингэж өгсөн. За мэдлэг за эдийн засаг, за эдийн засгийн нөөцүүд гэдэг ухтгуун байна. Энэ дээр ухтгуун хоорондоо бол гагцхүү нөх хүний өөрийн даваа хязгаарлагдчихгүй тэр сэтгэн бодох чадварт одоо суурилсан. Энийг бол эдийн засгийн тийм олон одоо тийм ухтгуунуудаа уйдж өгснөөрөө за энэ мэдлэг суурилсан одоо эдийн засаг буюу энэ одоо эдийн засгийн чиг хандлагыг бий болгож байгаа. Тэгэхээр зэрэг манай өнөөдрийн хөтөлбөр болохоор зэрэг иргэд маань болохоор зэрэг хөтөлбөрт маань бол танил болоогүй олон үг нэршил байгаа. Тэгэхээр энэ ч бол аргагүй юм. Тэгэхээр зэрэг одоогийн байдлаар бол Монгол хэлний одоо яг бүрэн төгс орчуулагдчихад тийм байхгүй. Монгол улсын инновацийн тухай хууль 2012 онд батлагдсан байдаг. За инновацийн тухай хуульд бол инновац гэж юу вэ гэсэн ийм ойлголтууд байж байгаа. Тэгэхээр зэрэг инновац гэдгийг бол Монгол улсын хуулинд юу гэж заасан бэ гэхээр зэрэг шинэ мэдлэгийг баялаг болгох одоо цогц үйл явцыг бол инновац гэнэ гэж тодорхойлсон байдаг. За хөтөлбөрийг боловсруулж явах явцад бол нэгэн урт хугацаа зарцуулсан гэсэн. Энэ бол маш өргөн хүрээний ойлголтууд байгаа. Тэгэхээр зэрэг мэдлэгийн эдийн засаг, мэдлэгийн менежмент, за энэ хүний нөөцтэй холбогдоо явдаг, эдийн засгийн ухтгуунтай холбоо явдаг гэсэн олон юм байгаа учраас шинжлэх ухаан. Тэгээ манай Монгол улсууд бол яг инновацийн чиглэлээрч, бүтээмжийн чиглэлээр, мэдлэгийн эдийн засгийн чиглэлээр судлаачид бол тунцгүйхэн байгаа. Одоохондоо бол эхлэлийн шатндаа байна. За зохих хэмжээний эрдэмтэн судлаачдтай уулзаад ингэж яхад бол за ер нь юу гэжсэн хэр зэрэг энэ бол ер нь анхдагч байгаа. Энэ одоохондоо болоогүй байна. Ерөнхийдөө Монгол улсын одоо аж үйлдвэр энэ үйлдвэрлэлийн асуудал хаашаа явах вэ? Энэ чиглэлийн одоо Монголын улсын бодлогын бичиг баримтууд хэрхэн туссан байна гэдгийг их сайн үзэх ёстой гэсэн. Ер нь бол ганцхан одоо мэдлэг суурилсан эдийн засаг, мэдлэгийн эдийн засаг, за инновацийн тухай тодорхойлтуудыг харахад бол энэ интернетээс харахад бол би 30 гаруй тодорхойлтуудаа таарж байсан. Гэхдээ ерөнхийдөө нэг чиг хандлагатай. Зарим технологи гэж яддаг, зарим үйлчлэгийг зах зээл дээр гаргахыг хэлж яддаг. Зарим нь болохоор зэрэг огт өөрөө тайлбарж ах чивтэй. Ийм байсан. Гэхдээ үндсэн агуулга нь бол нэг цэг дээр очиж ингэ тусч байсан. За хөтөлбөр маань бол ерөнхийдөө бол бүгдийг одоо мэдлэг суурилсан одоо манай үндсэн хөгжлийн цогц бодлогод дурдсанаар за Монгол улсын одоо хөгжлийн чиг хандлага нь бол ер нь мэдлэг суурилсан эдийн засаг руу очно гэсэн 16 оноос хойш байгуулж эхэлнэ гэж байгаа. Тэгэхээр энд нь уялдуул энэ цаг хугацаанд нь ч гэсэн уялдуул бид нэр хөтлөр байгаа үе шатыг бол тусгаж өгсөн байгаа. 8 зүйлтэй 2 үе шаттай хэрэгжихээр ингээд хөтөлбөртөө тусгаж өгсөн. Тэгэхээр энэ бол олон ухтгууныг агуулж байгаа учраас нийтдээ бас дунд хугацааны гэж ярьж болно. Өөрөөр хэлэх юм бол 10 жилийн хугацаанд Орхон аймагт хэрэгжих энэ хөтөлбөр маань цаашдаа амжилттай явах их үндэс нь эхлэлийг зөв тавих асуудал бол энэ чухал. Тийм учраас бид нэр энэ санхүү мөнгөний асуудал одоо ингээд шийдэгдээд үйл ажиллагаагаа хэрэгжүүлэх, одоо ажлын төлөвлөгөө хэрэгжүүлэх одоо мөнгө төрний асуудал шийдэгчлээ. Бид нэр энэ төлөвлөгөөнд туссан дагуу одоо хэрэгжүүлэгч байгууллагууд бус байгууллагуудтай хамтраад энэ ажиллагааг бол богино хугацаанд чанартай иргэдэд хүрсэн ийм байдлаар зохион байгуулахаар ажлын төлөвлөгөө гаргаад батлуулаад ингээд ажиллаж байгаа. За жамгуун ажил хийснийг бол манай бус гишүүд зарим гишүүд хэлсэн. За энэ дээр бол одоо нэг тодруулах юм болохоор зэрэг мэдлэг суурилсан эрдэнэт гэдэг нь мэдлэг гэдэг маань болохоор зэрэг орчин цагт одоо юу болоод хувирдсан бэ? Энийг юу гэж ойлгож байгаа өндөрлөгтөн. Одоогийн хөтөлбөрийн маань үзэл санаа юун дээр байгаа гэхээр зэрэг мэдлэг бол өнөөдөр за эдийн засгийн ухтгуун гэдэг утгаараа ойлгогдож байгаа. Мэдлэг зөвхөн мэдсэн мэдлэг биш тийм ээ. За хоёрдугаарт нь болохоор зэрэг энэ бол баялаг бүтээх их сурвалж юм байна. Мэдлэг бол. За мэдлэг бол үйлдвэрлэлийн хэрэгсэл болчих. Мэдлэг бол бүтээгдэхүүн үр дүн байна гэсэн ийм ойлголт нь мэдлэгийн тухай ойлголт нь маш өргөн тараатай утсан учраас энэ хөтөлбөр маань бол тайлбарлаж ярих юм, хийх хэрэгжүүлэх юм хадистралыг тооцож бодох гэсэн ийм олон асуудлууд байдаг. Тэгээ энэ чиглэлээр бол хийж байгаа хэрэгжүүлж байгаа ажлууд за 15 онд хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөн дээр нэн төрүн одоо юу гэж та өөрөө асуулаа. Тэгэхээр зэрэг эхний шатанд бол энэ хөтөлбөрийг танилцуулах, таниулах, аж ахуй нэгж байгууллага, иргэд, залуучуудын оролцоог бий болох асуудал дээр л
гол нь одоо Гол энэ дээр анхаарал. анхаарлаа хандуулж байна гэж ойлгож байна. Би нэг зүгээр яг сайн тодруулж одоо л асуух гэдэг энэ албан бус их сурвалжаас авснаа мэдээлэлээр бол нэг иргэдийн одоо бүтээмж шин санааг хүлээж авахаар ер нь болж байгаа юм байна. Тэгэхээр иргэд маань бас өөрсдийнхөө тэр шин санааг бариад ирэх бас нэг тийм сайхан боломж ус олдож байгаа юм байна гэж зүгээр ойлгосон. 70 35 35 11 утсан дээр хүлээж аавна гэнэ үү эсвэл яана гэнэ үү нэг тийм юм зүгээр сонссон шүү. Зүгээр энэ дээр хариулт өгөхгүй юу? Иргэд Бид нэр одоо өнөөд 70 35 11 утсан дээр манай хөдөлмөрийн хилцээс бас нэг цонхны үйлчлэгээд хөдөлмөрийн мэрэгчлэлтэн суудаг. Тэр нь бол тэн дээр бас тусгай удас тавиулаад мөн одоо тэндээ бас санал хүлээж авдаг хайрцагтай. Тэгээ бас эргэж буц холбоотой. Тэгээ тэнд бол ирсэн энэ тэргүүн хуучин бол одоо тэргүүн туршлага шинэ бүтээл оновчтой санал тэргүүн туршлага гэл байсан. Тэр нь бол яг зүгээр энгийнээр ойлгох юм бол тэрний үргэлжил явж байгаа нэ л гэсэн үг тийм ээ. Ер нь инновац гэх бүтээмж энтергээд яриад явах юм бол зөвхөн бид нэр энгийнээр хуучнаар ингэж ойлгоод тэн дээр бол хүмүүс тийм байна. Тэгвэл манай хуучин бол жишээлбэл шинэ бүтээл оновчтой санал байгууллагуудаар олон гардаг байсан. Тэргээрээ үзэсгэлэн гаргадаг байсан. За тэр ийм одоо оновчтой санал гаргасан шинэ бүтээл гаргасан хүмүүсийг шагнаж урамшуулдаг байсан. Тэр нь тодорхой үйлдвэрлэлд нэвтрээд үйлдвэрлэлд ашиг өгөөд тийм ээ. Ашиг өгөөд ингээд тэрээс нь бас урамшуулдаг байсан. Гэх мэтчлэн бол хуучны энэ үйл явц бол бид нар энэгээр үргэлжлэнэ. Тэгтээ одоо бид нэр иргэдийн өгсөн одоо уцаар өгсөн өөрөө биеэр өгсөн тэр юмнуудыг одоо бас цуглуулад тэндээсээ бас гайгүйг нь одоо шилээд бас нөгөө боршуур хэвлүүлээд ингээд бас нийт тараа нь тэрнээс гадна тэрийг үйлдвэрлэлд нэвтрүүлсэн байх юм бол бас шагнаж урамшуулна мөн одоо бусад одоо аймаг хотуудын тийм ээ бусад тэрний хүртэл болгоно эрдэнчүүдийн одоо оюуны бүтээлийг тийм ээ тийм бас зөвлөгөө явуулж байгаа. Энийг явагдаж байгаа. Тэгээд бас бид зүгээр ингээд юмыг бас тодорхой хэмжээгээр бас сурталчлах хэрэгтэй байгаа. Тэгэхгүй бол ингээд нэг юм хийгээд хаяад ямар нэгэн баг санхүүгийн ч юм уу жижиг саж бэрхшээлээс болоод ингээд ухарч ирээсээ болохгүй. Биднэрт бол ер нь бол бэрхшээл бий. Энэ бол бас шин юм тэгээд цаашаа бол явахд бол тэгээд энэ бас ганцхан одоо энэ хурлаар ч юм уу энэ юугаар явахгүй цаашаа энэ бол төрийн үйл ажиллагаа одоо ингээд уялдах учраас тий үргэлжлэх учраас энийг бол цааш нь өчнөн олон одоо аймгийн шин хурал тэгэл шин эрх барих байгууллагууд энийг цааш нь үргэлжлүүл аваад явна. Тийм учраас энийг их л зөө эхлэл ингээд явуулахын тулд аль болохоор л их маш энгийнээс нь эхлэе гэж бид нар бодож байгаа юм. За Ганбат төлөөлөгч зүгээр нэмээч энэ одоо бид нар зүгээр цаашид энэ мэдээ сурвалжын эрдэнэ хөтөлбөрөөсөө гол нь юуг олж харахыг хүсэж байна. Энэ хөтөлбөр ингэж явсаар байгаад эцсийн дүндээ бидэнд ямар өр өгөөж өгөх юм бэ? Өгөөж гэдэг зүйл маань хаана одоо очиж бас тусах хэвээр юм. Тэгээ одоо би бодож юм л та. Ерөөсөө хүн бол их олон сонголтыг одоо хэрэгжүүлэх хэрэгтэй юм л дээ. Одоо жишээлбэл нэг иргэн гэтэл одоо ингээд гэртээ очиод болдог ч юм уу те. Сургуулиар очиод багш болоод гудамжинд одоо зорчигч болоод дэлгүүрт худалдаа өгч болоо те. Сонголтууд гэнэ л дээ. Тэгээ дэлхийн хэмжээнд энэ сонголтуудыг судалсан байна. Судалсаар байгаад хүн бол 3 сонголтыг л одоо хэрэгжүүлэх нь чухал юм байна. Тохирс одоо дэлхийн хэмжээнд шийдсэн. Нэгдсэн үндэсний байгууллага дээр нэг судалсан байна шүү дээ. Тэгээ нэг нь юу гэхдээ зэрэг эрүүл бөгөөд урт удаа амьдрах гэж. Нэг сонголт. Нөгөөх нь сайн боловсрал, ур чадвар эзэмших. 3 дахь нь боломжийн аж төрөх хэрэгтэй гэж. Боломжийн ажиллаж амьдрах гэсэн үг. Гэхдээ зэрэг мэдлэг суурилсан эрдэнэ хөтөлбөрийг бол би эхний сүүлийн 2 төр шууд холбож ойлгож байгаа. Нэгдүгээрт бол мэдлэгт суурилна, технологи суурилна гэдэг нь өөрөө ур чадварын асуудал. Хүний потенциал чадварын асуудал байхгүй. Тийм учраас энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд бол манай эрдэнтийн чадвараа сайжруулъя. Ур чадвараа сайжруулъя. Боловсролын чанарыг сайжруулъя. Сайн боловсрол эзэмших гэсэн санаа бол энэ цаана бүр яг явж байгаа. Нөгөө дэх санаа нь болохтой зэрэг одоо боломжийн хэмжээгээр аж төрнө гэсэн юу гэсэн ч юу гэсэн үг ерөөсөө хөндлийнхээ өрөөр хөлөөж ихтэй л холбоотой те. Тэг чинь сайн орлого олё те. Үр ашигтай ажил хэл гэсэн үг. Тийм учраас манай бид нар өөртөө ярьж байгаа ерөнхийдөө бол одоо энэ эрдэнэтрийн орж ирэх хаалга одоо хоёр талын хаалган дээр инновацийн хотын төлөө гэж бичиж гэж байгаа шүү дээ. Ер нь бол инновац одоо эрдэнэтрийн ингээл улаа төмөр зугаас хаашаа тэндээ эрдэнэт инновацийн хот ч гэдэг юм уу тийм ээ. Тэгээ ингээд эн чин цаанаг ийм имиж дүр төрх байх гэхлээр бас бүтээмээр байхгүй. Бид нар чинь
ганцхан одоо эрдэнтийнхэнээс эрдэнтэд орж ирж байгаа гадаад Улаанбаатарын дунд гоёхон ч юм ингээд явж шít. Энэ хүмүүст хүртэл одоо бид нар сэтгэл юмудаа үлдээх хэрэгтэй. Тэг учраас эцсийн хөдөлмөрийн одоо хөтөлбөрийн үр дүн бол хөгжсөн эрдэнтийн хөгжсөн хүн. Тэр хөгжсөн хүн яг саяхан 3 сонголтоор л тодорхойлогдсон тийм. Эрүүл уртудаа нассан эрдэнтийн иргэд нөгөө төр сайхан боломжийн хэмжээгээр амьдардаг ур чадвар нь өндөр. Гэхдээ одоо би бол бодож байна л ерөнхийдөө бол яг манай эрдэнтэд бол ерөөс яг энэ болцоо бол бусад аймагаас арай төрүүлсэн л байгаа байхгүй. Ягаад гэвэл би энд би зөндөө л ярьдаг. Жишээлбэл уулын байж болох эрдэнэт үйлдвэрт гэхэл өнөөдөр одоо зөвхөн Оросын холбооны улсад төгссөн инженерээр 400-500 инженер гэж байгаа юм чинь. Гэтэл инженерийн оюун ухаан ч одоо арай өөр шүү дээ. Нийгмийн инженерчлэгээ ярьж байгаа. Тийм учраас өнөөдөр бүтээмж инновацийн ялангуяа инновац бол ер нь шууд одоо дөрөв манай Батэрдэн тайлбарлалт. Угаас тэр чинь манай хуулийн тайлбар л да. Гэхдээ зэрэг мэдлэгийг яаж баялаг болгодог гэх тэр чинь санаа хөгжүүлдэг л байхгүй. Санаа хөгжүүлсээ тэгэхээр цааш нь ингээл тэр чинь дэмжих механизмыг маш сайхан өргөн ашиглаад тэгэл хөгжүүлээд байна. Тэгээ нөгөө оюун санаа банк байгуулна, банкаа задлан те ингээд цааш нь одоо ингэ үүс задлж байгаа юм шиг авар те. Тэр иргэний тэр багийн тим иргэний санал байна. Энэ багийн ийм иргэний санал байна гэж сая манай Лувсан ширээ байсан. Энэ үлгэж яг системчлэл ингээд авах бол санаа өөр хөгжил байдаг юм байл та. Тэгэл хүн одоо нөгөөт өөрийнхөө санааг тэгэл оюун хаана явах вэ? Оюун өмчийн газар очил хамгаалал, патентийн эрх аваад, зохиогчийн эрх аваад ингээл явна. Ингээл явна. Тэг учраас манай зүгээр ингээд энд хэм хэлчихэд бас нэг юм байна. Манай албан байгууллагууд их ач холбогдол өвөр байгаа. Яг үндэ бол одоо аймгийн эрх төлөөлөгчдийн хурал засаг дараагийн таван газар нэг мэдлэг суурилсан эрдэнэ гэдэг хөтөлбөр зүтгүүлээд байгаа юм шиг тийм ээ. Уг нь бол энэ чинь яг нарийнт бол манай байгууллагууд өөрсдөө зүтгэх хэрэгтэй байхгүй. А тэгжээж нөгөө хөтөч иргэн хүндээ хөрөндөө тэгэхгүй болохтой зэрэг энд одоо бид гурав яриад байгаа юм шиг ингээл ойлгохтой байвал энэ чинь нөгөө хүч ансын зараас харьцаад байна шүү дээ. Тэг учраас яг миний амьдралыг ярьж байгаа юм байна шүү. Би өнөөдөр гэрээ одоо ороо яаж урааж байгаа бол бүр вэрнээс эхлэн шүү дээ. Би аяг халбаа хаана яаж ураадаг вэ? Яаж давхралдаг вэ? Эн чинь өөрөө одоо эмх зэгстэй холбоотой шүү дээ. Ерөөсөө яг нарийн ярих юм бол би одоо ойлгож би тэгж байна. Ерөөсөө хүн өөрөөсөө эхэлнэ. Өөрийнхөө амьдралаас ийшээ харж чинь юу тэр нэг утас цугцсан байж тээ тийм үстэй. Эн чинь л өөр чинь 5 яс байхгүй. Тэгвэл инновац чинь үндэс өөрөө бүтээмж юм шүү дээ. Бүтээмж 5 яс чинь нөгөө ажлын байрны соёл нөгөө цэвэр зэмсгэр орчин нөгөө тэгэл санаачлагтай байх нөгөө тэгэл багаар ажиллах шүү дээ. Тэгэхээр багаар ажиллаж чадсан тэрийг арга олсон үнэхээр таатай стандартчлагдсан гоё сайхан байранд ажиллаж амьдардаг. Тэгээ санаачлагтай байх чи өөрөө инновац руу ерөнхийдөө л урсан л да тий. Үнэхээр яг урс тэгээ цааш нь инновацийн хаан төрөл мөрлөг бид бодмаар байна. Үнэхээр өнөөдөр би одоо бодож байгаа. Ганцхан одоо эрдэнэт одоо үйлдвэр дээр технологи инновац гэх ярих нь өрөөсгөл байхгүй. Өнөөдөр бол удирдлагын инновац хэрэгтэй байна. Жишээл манайх удирдлагын арга барилыг хөрчих юм шүү дээ. Залуучууд шин зүйлүүд ингээд тэмүүлээд байхад нэг дарга нөхөр те нэг олон жилүүд дарга эзэн нөхөр удирдлагын инновац хийхгүй байх юм бол тэр нөгөөдөгтөө гологдоод байна шүү дээ. Тэг учраас удирдлагын инновац, нийгмийн инновац, технологийн инновац гэд ингээд төрөлжүүлээд ингээд тал талаас нь хармаар байна. Өнөөдөр манай албан байгууллага шахаад эмнэлэг дээр шиг би зүгээр ингээд яаж байгаа юм биш тийм ингээд хаач очсон учраа олохгүй зүгээр нэгэд энэ хэрэгтэй юм гэлээ энэ эрдэнэ манайхан нэг ийм боловсруулсан гэлээ гэж нэг яам дамжсан яриатай. Өнөөдөр ингээд цэцэрлэг дээрээс авсан. Ерөөсөө мэдлэг суурилсан эрдэнэ хөдөлмөрийн талаар та ямар бодолтой байна вэ гэх зэрэг уучлаарай одоохондоо энэ талаар одоо сонсоог байна гэж байгаа. Үнэн шүү дээ. Тэр хүний ерөөсөө одоо буруу биш шүү дээ. Бид нар ингээл одоо манай бүтээмж инновацийн зөвлөсөн цаашдаа энэ анхаарлаа авах. Би одоо өнөөдөр 7-8 2 цэцэрлэгнээс одоо нийт хүмүүсээс авсан, салаас бол авсан. Бас л нэг энийг одоо яаж байгаа юм бол яаж байгаа хүмүүсээр нь хурж байгаа юу гэдэг хүрээгүй л байгаа. Тэгэхээр мэдээж тэр хүний буруу биш би одоо ойлгож байна. Ерөнхийдөө бид нар энэ хөтөлбөрийг цааш нь систем жоохон бодмоор байна. Тогтолцоогоор бас бодмоор байна. Байгууллага дээр яах юм те? Байгууллага дээр яах юм? Зөвлөл яах юм? Тамгын газар яах юм? Тэг ингээд үүргийн одоо бид нар ч гэсэн журмын төсөл бид бодож байгаа. Бид нар бас журам бодож байгаа. Энэ ондоо багтаад журам гаргачих واخ. Цаашдаа ер нь аль талд жоохон тэг чиглэлийн зааж өгөө. Тэгээ зааж өгөөд орхичдэр бас явахгүй мэнэ. Тэгээ нөгөө байгууллага дээр нь очиод тэр журмаа очиод энийг за энэ дээр чингэцсэн шүүгээд ингээд жоохон тэг прагматик тал руу нь одоо амьдралтай тал руу нь оруулж явъя гэсэн тийм л одоо бодолтой байна л да. Ер нь одоохондоо бол их их бэрхшээлтэй би бол яг харж байна.
бэрхшээлтэй одоо цаантай, наантай Хугацаа орно энэ ч бас тий. Тэгээ ер нь явж бол би одоо бас төрөний одоо сэтгүүлчийн асуулт бас нэг хариулт өгөхөд ер нь энэ хөтөлбөр хэрэгжих явцад бол манай Эрдэнэтийнхний одоо инновацид хандах хандлага, ажилдаа хандах хандлага бол бүрэн өөрчлөгдсөн байх хэрэгтэй. Тэр хандлагаа авсан хүн бол юм хийж чаддаг юм байна те. Хандлагаа яагаагүй хүн бол хуучнаар болж байгаа шүү дээ бид нарыг л дахиад байдаг. Тэр нь ерөөсөө болоогүй байдаг те. Тэр учраас энэ хандлагыг өөрчлөх нь миний хэцүү л дээ. Одоо нэг Тэгээ бас нөгөө нэг талдаа ингээ хараад хахад одоо ингээд нөгөө Эрдэнэт үйлдвэр чинь бажуулах фабрик дээр инновац гэл ингээл бүтээмж инновацийн маш олон шин санаанууд гараад эннийхэн чиглэлийн дагуу сүүлийн 2-3 жил бол үнэхээр бас бидний чихэнд баяртай мэдээнүүд ирсэн шүү дээ. Тэгэхээр Мэлэцийн улсын Эрдэнэтийн хүрээнд бүтээмж инновацийн одоо зөвлөл та бүхний хийсэн ажлын үр дүнд магадгүй 2 жилийн дараа 3 жилийн дараа Эрдэнэтээс одоо бүтээмж инновацийн маш том шин санаа гаргаад Улаанбаатар хот улс даяараа ингээд тийм ээ танигдсан гэдэг юм уу. Өөрийнхөө ур чадварыг энэ хөтөлбөрөөр дамжуулаад нээгээд тэр ололтоо байгаа талаа одоо юу гэдгийг нээгээд гаргаад ирэх тийм боломжууд бол залуучуудад маань ялангуяа их байгаа болов уу гэж зүгээр хараад байгаа шин. Би сая хамбалж дээр нэмж хэлэх шүү дээ. Зүгээр энгийн ойлголт. Өнөөдөр бол хүн цогтол бол инновацийн хамгийн том одоо боож байгаа зүйл. Өөрөөр хэлбэл за шинээр нэг залуу сургууль төгсөөд ирлээ тийм ээ. Тэгэхээр сургууль төгсөөд ирэхдээ тэр залууг ерөөсөө цайгаа зөөлгдөг. Янз бүрийн одоо юм хавцлуулаад одоо ингээл тэр хүн чинь явандаа ингэж жагаад юу боддог вэ? За вич сургуульч димэж төгссөн юм ингээл нэг хүний одоо ингээл нэг одоо тэгэл нэг сэтгэл готрол явагдах тийм. Уг нь тэр хүн чинь эхлээд сургууль төгсөхдөө диплом бичээл бас тэнд би ер нь ийм л юм хийх юм би одоо нэг газар намайг ажилд авчих юм бол би ийм хийгсэн өндөр тийм юутай ирж байгаа. Тэмүүлэлтэй зорилготой ирж байгаа. Ирсэн чинь нэг цай зөөдөг одоо тэгэл нэг цаашаа наашаа хүн амт тэгээд одоо зарим нь одоо бичиг сачиг зөөвөл ингээл нэг хэсэг явж штт. Уг нь бол тэр хүнийг хүрээдэгтэн замаана байгууллага ийм байгууллага, ийм зорилготой. Одоо бидний дутагдал одоо юу гэдэг иймэрхүү байна. Өөрийн ч мэрэгжлийн байна. Бид нар ийм л юм руу тэмүүлээд байгаа. Миний одоо дүү ч юм уу сургууль төгсөөд ирсэн залуу энэ дээр бол жоохон чөлөөтэй бодож тиймээс сэтгэх тийм одоо цоо шинэ хүн чинь цоо шинээр бодно шүү дээ. Тэгэхээр тэр бол байгууллага айлуулахаар одоо тэр хүнийг хүлээж авсан болвол тэр хүний одоо бодол сэтгэл тэр хүн одоо ажлыг яаж өөрчлөх гэж байгаа тэр арай шинэ хүн хүрээд ирсэн байгаа шүү дээ. Тэрийг арай шинээр нь хүлээж аваад тэр чигээр нь зүтгэх юм бол байгууллагын одоо бас үйл ажиллагаанд ялангуяа тэр хүний цааш тэр хүн чинь цаашдаа тэр байгууллага өшөө гоё болгоод тийм ээ өшөө өөрчлөөд ингээд явах ийм бол би бол хүн суртал инновацийг бол боож байгаа л гэж боддог. Тийм учраас энэ дээр яг одоо тэгэл хүн үрээд ерөөсөө өөрчлөгдөв. Шал өөр юм хэлгээд шүү дээ. Хамгаалал одоо манайх зүгээр шүү дээ. Сайн байгаа шүү дээ. Оо чи тэрийг тэгэл өөрөө яагаад хийчихгүй. Хаана хамгийн их ажиглагдаж байна? Энэ үү? Энэ ялангуяа одоо тэгэл энэ нэгэн томхон одоо хүн сурталтай томхон байгууллагууд тийм ээ. За нэг шинэ залуу ажил төрөлх дээр эхлээл юусэн юм хийлгдэг. Юм хийлүүлдэг. Тийм ээ. Тэгээ юм асуухаар хэлж өгдөг. Оо чи наад уншаа өөрөө яахгүй. Тэр хүнд чинь одоо уг нь бол юм мэдээд юм хийгээд чинээр яах юм болцоо байж шүү дээ. Тийм тэмүүлэл. Энэ одоо авиас хөтөлбөр гэдэг байгаад шүү дээ. Хүүхд одоо нөгөө нэг багш ингээд заагаад авах биш. Хүүхдийг өөр нь хөгжүүлэе гэл. Тэгэхээр нөгөө авиасын ингээ нээ хүүхэд бүрийн одоо авиасыг нээ хүүхэд бүрийг одоо юу гэдгийг энэ одоо хөтөлбөрийнхаа хүрээнд гээд энэ бас уялдаж гин үү? Мэдээлэл хөтөлбөртэй. Хичээл зааж байгаа багш ба шүү дээ. За яг заах нэг за гэрийн даалгаврыг ингэдэг шүү дээ. За ийм сэдвэр эндгээр ер нь би бол нэг иймэрхүү ойлголттой. Та нар ингээд гэрийн даалгавар маргааш эрэхтэй энэ талаар юу яамаар байна. Арай өөрөөр та нар юу гэж бодож байна? Арай илүү тийм ээ. Энээс арай илүү энийг одоо тоог бодчих ч юм уу ямар нэг одоо арга зам байл өөрсдийнхөө санааг илэрхийлэх гэсэн утга. Тийм байх юм бол одоо инновац цаашаа явах. Бразил ур чадварын дэлхийн одоо юу боллоо тийм монголчууд анхудаа оролцсон шүү дээ. Тэнд бол одоо нэг авууштай сайхан зүйл монголчууд бол үнэхээр одоо сайхан байна. 42 дугаар ард орсон ч байв тийм. Тэгэхээр зарим төрлөөр докторчин ч үлээ хөөхд урагшаа явсан л байгаа. Тэгэхээр энд би юу хэлэх гэж байгаа юм гэхээр зэрэг ер нь бол ур чадварыг л дэвшлэх хэрэгтэй гэж байна. Хүн болгоно тийм. Жишээл модулч одоо жишээл токерч би одоо оюутнууд нэг бол хэлдэг л тийм. За миний эрхэм оюутан одоо та бол таны одоо нэг би нэг хурууны хээ гэж ярьдаг юм л да. Хурууны хээ чинь хөдөөд авдагдахгүй бол тий
та дэлхийн хүн гэсэн. Одоо дэлхийн хүн дэлхийн зиндаанд л байх хэрэгтэй тийм. Өнөөдөр тэнд гагдуур хийгээд маргааш шигээдэг гагдуур хийгээд нөгөөдөр нь хятад гагдуур хийдэг тийм. Энийг л ур чадвар гэж байгаа байхгүй. Тэг учраас ерөөсөө мэдлэг суурилсан эрдэнэ хөтөлбөрийн нэг одоо чаад амин сүнслүүд хүүхдүүдийн тэг одоо боловсролын сая одоо сургуулийн асуудал өндөж шин. Яг энэ боловсролын одоо цэцэрлэгээс нэг тийм ур чадвар болох хэрэгтэй байхгүй. Өнөөдөр эцэг эхчүүд миний хүү өнөөдөр миний охин өнөөдөр ямар хөтөр дүн л асуугаад байдаг тийм. Тэрээс татгалзах хэрэгтэй. Өнөөдөр харин миний хүү юу хийж сурах гэж юу хийж энийг яаж гэж өөрөө гол хийнэ гэдэг чинь бүтээр гэсэн үг байхгүй. Миний охин юу хийж сурав өнөөдөр гэдгийг асуугаал эхлэх юм бол шал өөр хандлагатай бол. Маргааш нэг охин аав ээж чи юу хийж сурсан дүн асуугаагүй шүү дээ тийм. Энэ чинь бид нар тараал очин за хичээлээ хийсэн үү? Урд нь болохтой зэрэг хэд авсан өнөөдөр ABC гэдэг одоо сүүлдэргүүд анги дээр асуудаг болсон тийм. Тэр л одоо ерөөсө буруу юм байна. Ерөөсө манай боловсролын сайд ярьж ирсэн манай сургуулийн хавраар. Ерөөсө Монголын ихтэй сургуулиудын сургалтын шинжил бол ерөөсө юма яг шууд өөрөө хийдэг л инженер л хэрэгтэй. Түүнээс тэр л одоо үнэтэй. Тэр гар утас дээр жишээ авал ярьж байгаа. Жишээл гар утсад F6 юу тэр iPhone тэр чинь 600 би хийсвэр жишээ авчих. $600 хийчгээд $60,000 болгодог гэж байна. Тэр чинь мэдлэг шингээч чинь шүү дээ. Тэрийг л одоо тийм бүтээгдэхүүнийг л одоо мэдлэг шингэсэн одоо бүтээгдэхүүн гэж нэрлэв. Тэм учраас дуурайгаал ингээд явж одоо тэм учраас одоо манай Хүрээлбаатар захирал ярьд стартап оюутнууд компани байгуул үнэш ангаараа компани байгуулах зөвшөөрдөг. Бид нар өөрсдөө нэг л хууль эрхцүү тэр чинь болохгүй. Тэр журам таарахгүй. Энэ журам таар. Тэгээ үнэхээр одоо Монголынхаа нүүр зэрэг харуулах гэсэн. Шин зүйлд бол зарим зүйлийн одоо лувсан зэрэг дарга гэдэг хаалт бодор хүн сурлаа болио л доо тийм. Ийм сайхан одоо нөхцөлийг тавьж өгмөр бай. Тэгвэл одоо ер нь хүмүүс юм харна шүү. Одоо тэр өчигдөр тэр зөрөгтөр ой тогтоолтыг дэлхийн аврах гэж ярьж шít. Манай тамирч 60 хосын медаль авч 37 медаль хосын аваад ирсэн байхгүй. Азийн аврагаас. Тэр хүүхдүүд харж байгаа. Тэмдэгтүүд ингээд харуулдаг гэнэ харуул тэмдэгтүүд зарим нь үсэг зарим нь тоом аваад. Тэгэл ерөөсөө манайхны нэг гол одоо чадвар бол юу ч хийх чадвартай байгаа байхгүй. Тэр одоо Монгол гэн ч юм уу те. Энийг л одоо хөгжүүлээд дэмжээл одоо ялангуяа ерөнхийдөө байгууллага дээр хэрэг тустай шүү. Би одоо бид нар юм л бол энэ эсвэл одоо төрийн байгууллага ачааг нь үрээд явждаг эсвэл тэр энэ байгууллага ярьдаг. Байгууллага дээр ч хүн хөгждөг шүү дээ. Манай эрдэмтчүүд нийтдээ нэг 4,000 орчим аж ахуйн байгууллага үйл ажиллагаа явуулж байна гэж шүү дээ. Тэгээ 4,500 орчим. Тэгээ төрийн бусдаагаа нийлээд ингээд тэгэхээр нөө хүмүүс нэг ойлголттой. Төрийн байгууллага чинь гэхэд л яг барцад аваар аваад үзэхээр 3-4 мянган хүн л байдаг юм шүү дээ. Тэгээд эрдэнэ төвлөрний 6,000 хүн гэхэд нийт хүн амын чинь нэг 12% л ингээд эзэлчихэж байгаа. Гэтэл яг тэр нөгөө төрийн байгууллага эрдэнэ төвлөрч гэдэг юм уу ингээд холбоо ярьцдаг. Гэтэл наан нөгөө тэр 90 мянган хүн амын чинь за нэг 30% ч юм уу 20% ч ажиллаж байгаа тэр газрууд бол ялтчгүй л аж ахуйн хөгжих байгууллагууд болчихж байгаа байхгүй тий 20 хүнтэй 30 хүнтэй 100 хүнтэй тэгээд хүнсээс авахгүй явна шүү дээ тий тэгэхээр нөгөө тэр байгууллагууд руу чиглэсэн байгууллагууд дотроо өөрсдөө одоо тэр мэдлэг сервис эрдэнэ төлбөрийн хүрээнд энэ хийж байгаа ажлууд дээр бас хамтрах нэг талаасаа шаардлага байна уу сэдвтэй үргэлжлүүлээ би бас өөрийнхөө байр суурь санал аваас бодлоо хэлмээр байна. За энтэй яг зэрэг хөтөлбөртэйг уялдуулаад ярих хүсэж байна л да. За тухайн хөтөлбөрт маань болохоор зэрэг ер нь бол мэдлэгийн хуримтлалын асуудлыг ярьж байгаа. Тэгэхээр зэрэг энэ хөтөлбөрийг боловсруулах үндсэн байр суурийн асуудал юунаас эхэлсэн гэдэг дээрээс нь Эрдэнэт бол үнэхээр инженерүүд одоо өндөр чадвартай мэргэжлийн ажилчид үнэхээр ихтэй энэ цугларал хуримтлал нь их байгаа. Тэм ч учраас манай хөтөлбөрийн өөрийнх нь дотор орсон нэг санаа бол энэ мэдлэг суурьсын хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ Эрдэнэт үйлдвэрийн одоо хаалтын менежментийн үйл ажиллагаатай уялдуулна гэсэн энэ санаа орж ирсэн байна. Тэгэхээр зэрэг энэ Эрдэнэт үйлдвэр одоо баялгаа аваад дуусан тийм ээ. Гэвч хүний оюун санаа мэдлэг гэсэн баялаг үлдэнэ. Чадвартай инженер техникийн ажилд үлдэнэ. Тэгэхээр зэрэг энийг хаашин залах хэрэгтэй юм бэ гэдэг асуудлыг маань ч гэсэн манай хөтөлбөрийн одоо нэг бас үзэл санаа авч орцсон шингэсэн байна. Тэгэхээр зэрэг ер нь бол энэ мэдлэгийн тухай за энэ өндөр технологийн асуудлыг ярих юм бол түрүү яриад байсан бидний нөгөө хандлагын асуудал залуу үе нөгөө инженерийн одоо мэргэжлийг сурталчлах асуудал маань гол болж байгаа. Тийм ч учраас одоо энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх үйл ажиллагаанд боловсрол соёлын газар манаас оролцдог бас одоо энэ хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр зэрэг энэ дээр бол залуу үеийнхнийг одоо инженерийн одоо сэтгэлгээтэй болгох, тэднэрт энэ мэргэжлийг одоо сурталч таниулах ийм асуудал маань бол энэ хөтөлбөрт маань бол нэлээд туссан.
Тэгэхээр зэрэг энэ дээр бол яг бидний ярьж байсан яг зөвлөдөө бүтээмжийн асуудал яригддаг, бүтээмжийн асуудал олон жил ярьж байна. За 90-ад оны дунд үеэс хаваалал өнөөдөр хүртэл бүтээмжийн асуудал ярьж штэ. Эрдэнэт үйлдвэр бол баялаг туршлагатай олон одоо туршлагатай компаниуд нэлээдгүй байдаг. Тэгэхээр зэрэг энэ олон жил яваад одоо үнэхээр амжилт хүрж байгаа зарим нэг юм байгаа ч гэсэн бас тийм сэтгэл одоо хангалуун байх тийм юм бол биш тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ бол хувь хүний хандлагатай хол нэлээд холбоотой. Өөрөөр хэлэх юм бол манай мэддэг суурилсан эрдэнэт хөтөлбөр маань болохоор зэрэг хүнлүү чиглэсэн хүн сүртэй хөтөлбөр байгаа штэ. Ямар ч эдийн засгийн юу байхгүй төр хүнлүү чиглэсэн. Тийм учраас хүний одоо хандлагыг өөрчлөх асуудал дээр л эргэн тойрон биднэрт хүнтэй харьцаж идэг. Ямар нэгэн ажил хийхдээ бол тэр хүн тэр ажилдаа хандж байгаа хандлагаас, хүнтэй харьцаж байгаа хандлагаас, тийм ээ, үйлчлэгээ үзүүлж байгаа хандлагаас, жирийн нэгэн бизнесмен болж байхад тэр хүний бизнес амжилттай болж байгаа учир шалтгаан магадгүй тэр хүн өөрөө тэр бизнестэй хандж байгаа хандлага байж болно шүү дээ. Тэгэхээр ийм олон зүйлийг одоо энд шингээж өгсөн хөтөлбөр дотор ерөнхийдөө байгаа. Тийм учраас цаашдаа хэрэгжих учраас дараагийн шатнд тухайн асуудал руу орно мэдээж тийм ээ. Нэг дор нэг амсгаагаар бол хийнэ гэж байхгүй шүү дээ. Тийм учраас энэ хандлагын асуудал нэлээд тавигддаг. За залуучуудын хүүхд залуучуудтай холбоотой энэ асуудлууд маань бол хөтөлбөртөө суусан. Одоо энэ жилдээ бидний 2015 онд хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөн дотор за залуу зохион бүтээх, залуу хүнийхнийг оролцуулсан инженерийн сэтгэлгээг нь одоо сорж шалгасан тийм залуу зохион бүтээгч тэмцээн ийм уралдааныг бол зарлахаар одоо бэлдэж байна. Одоо зохиц журмууд нь гарцсан, ажлын төлөвлөгөөнд орсон, зохион хэмжээний шалгал урамшуулттай. Тийм учраас энэ дээр залуу хүн чихгүй ер нь одоо шинэ ирэмс хийх сонирхолтой янз янзын юм хийж байгаа тийм хүмүүсүүд одоо энэ санаа энэ уралдаанд бол оролцоход нээлттэй. Тийм байгаа. Тийм учраас энэ залуучууд энэ хүүхд залуучууд таандсан юм олон одоо юм тусгацсан байгаа. За хоёрд нь болохоор зэрэг таны сайн асуусан асуудал бол аж ахуй нэгж байгууллагууд энэ хөтөлбөртөө ер нь яаж уялдах ёстой юм те. Энд одоо ямар хөө оролцоотой байх ёстой юм бэ гэсэн тийм асуусан. Тэгэхээр зэрэг энэ нь бол ерөөсөө энэ нэг бүтээмж инновацийн зөвлөл юм уу эсвэл хөтөлбөр санаачилсан хэсэг хүмүүсүүдийн ишил зүтгэл бол энэ дээр хангалттай биш ээ. Иргэн бүр л оролцоо. Иргэн бүр байгууллага оролцоо байх хэрэгтэй. За 15 оны ажлын маань төлөвлөгөөнд дотор орсон нэг томоохон юу бол энэ байгууллага дээр одоо тийм тогтолцоог бий болгох хэрэгтэй гэсэн одоо хамтрагчийн рүү хэлсэн тийм ээ. Тогтолцоо байхгүйгээс болоод тухайн одоо жирийн ажилчны санаа дээшээ гарч ажил хэрэг болдгоо. Хичнээн үнэтэй санаа байсан ч унтарч алга болдог. Тухайн хүний үзэл бодол одоо тэр чиний санаач эргэлхэлж байсан тэр шинэ санаанууд нь унтарч өгөө болох тийм байдал ажиглаж байгаа учраас тэнийг дээш нь гаргаж ирэх одоо шинэ санаагаараа тэр үнэхээр тэр мэдлэг чадвартай тийм хүмүүсүүдийг дэмжих энэ чиглэл рүүгээ арга хэмжээнүүд одоо энэ оны төлөвлөгөөнд ч гэсэн байгаа. Ерөн зүгээр одоо бид нар ингээд мэдлэгийн тухай бас ярьлаа л да тий энэ дунд бол ер нь мэдлэгтэй хүн гэдэг маань зөвхөн нэг одоо 4 жил сургууль сураад тэр одоо насныхаа мэдлэгийг оюуны одоо том хөрөнгө оруулалтыг хийчлээ гэж нэг талдаа хардаг. Гэтэл гараад ажлын байран дээр яг үнэндээ хэлэхэд ажлын мест алдахгүй нөө хууль төгссөн хүн чинь зөв чигээд явж гин тий. Тэгээд ингээд хурдталд ордог байдал яг өнөөдөр байна л да. Тэгэхээр энэ мэдлэгийг бас одоо өөртөө авахын тулд бас сонголт айгуу чухал байна уу гэж бид нар хараад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас мэдлэг суурилсан эрдэнэт хөтөлбөр маань зүгээр яг миний л хувь хүний одоо сэтгүүлч хүний бодол л доо энэ эхлээд мэдлэгээ авах гэж байгаа залуучууд руу их хандсан үйл ажиллагаанууд маань бас энэ хөтөлбөрийн цаашдын ирээдүг аваад явах залуучууд бас гарах болов гэж тий. Та бүхний санаачилсан энэ ажил 10 жилийн одоо ямар ч байсан төлөвлөгөө юмнууд явагдах нь шүү дээ. Тэгэхэд 5 жилийн дараа одоо их сургуульд орж байгаа залуучууд маань тий илүү их сайхан санаачлагтайгаар илүү их өөр шатанд авчиад ажиллахыг бас үгүйсэхгүй юм аа гэж зүгээр харж байгаа. Бид нар одоо бодож байгаа бид нар яриад байгаа. Ер нь одоо эх жилээс энэ жилдээ ч юм амжих нүггүй. Энэ эрдэнэтэд үйл ажиллагаа явуулж байгаа чанарын дугуйлангууд байна. Одоо чанарын дугуйлан чинь бас багаар ажиллахын хэлбэр шүү дээ. Чанарын дугуйлангуудын одоо уулзалт баяр хийдэг болмоор байгаа. Энийг яагаад онцлоод байна вэ гэхээр зэрэг ер нь багаар ажиллаж яаж үр дүнд хүрдгийг л одоо харуулна гэсэн шүү дээ. Жишээлбэл 5 тоогч залуу байж болно, 5 гагн орчин байж болно, эсвэл одоо хэвснэгчд ч юм уу те багшаарч байж болно шүү дээ. Бид нар ингэ хийсэн юм аа гэдэг. Гэхдээ зэрэг Сингапурт чанарын дугуйлангийн баяр нь одоо үндэсний баяраас илүү сайхан болдог гэж ярьж байгаа юм л да шээ. 5,000 чанарын дугуйлан байлаач гэлээ үлээдэж чинь нэлээд энэ жил юм. Манай аймаг. Тэгэхээр чинь манай аймаг чанарын дугуйлангуудаа бөөгнүүлээд хэдүүлээ. Хангалттай бөөгнүүлээд ингээ бүх чанараа манай сургууль 13 дугуйлан байгаа жишээлбэл. 13 дугуйлан. Жишээл манай технологийн сургууль. Тийм, технологийн сургууль. За Бэжүүд парк 100 хэдэн дугуйлан, Хэвсэнд ч одоо 60 дугуйлан байгаа ч юм.
Тэгэл одоо ярьж төрийн байгууллага адилхан шүү бүгд. Тэгээ тэнд хөдөлгөөн бие биенийг ажлыг үзье л та. Тэндээс л шин санаа бас олж авч байгаа. Шин санаа гэж ингэж хэрэг. Энэ дугуйг чинь нийш харуул хийж болдог юм биш. Ингүүд хүүхдийн тэрэг болчдөг юм, нэгтэй чинь юу юм тэрэг болчдөг юм байж гэнэ. Энэ өөрөө амьдралын сургал болдог юм шиг. Сингапур одоо хөгжлийн мэдээж тэр том бодлого нь мэдээж байгаа. Тэр иргэдэд хүрдэг бодлого нь тэр баяр байхгүй. Дугуйлангийн баяр байхгүй. Тэгэхээр бид нар энүүтэй төстэй бид нар ярьж байгаа. Одоо энэ жилдээ 11 сард амжиж ер нь бол хойдогоос энэ Эрдэнэтийнхний энэ мэдлэг суурилсан Эрдэнэт хөтөлбөрийн хүрээнд нийтийн одоо нийтийг хамарсан. Бас тэгээд тодорхой хэмжээнд одоо үр дүнд хүрсэн. Энийг одоо адгаж биеинд дэлгэрүүлээ л та. Жишээлбэл 3 дугаар сургуулийн нэг багш 1 дугаар сургуулийн дээр багш юм дуурай хийж болно шүү дээ. Эзэмшиж болно шүү дээ. Энэ чиглэлийн юмнууд бас усаа гарч хэрэгтэй байна. Бид гэж бодож байгаа. Тэгээд цааш та тэр систем одоо материалын хөндлөө биш түрүүнийг ярьсан. Энэ ондоо багтаж ирнэ хэд хэдэн байгууллага төр сонголт хийх гэж байгаа. Жишээл би одоо жишээлбэл 10 жилийн 2 сургууль 2 цэцэрлэг дээр ч юм уу бид нар ингээд бодож байгаа. Тэгээд сонголт хийгээд тухайн байгууллагын онцлогийг судалж хагаад танай дээр инновац бүтээж инновацийн тогтолцоо чинь ийм байвал одоо зүгээр ч юм уу гэдэг хамт олоор хилцүүлээ те санал малын аваад тогтолцоог нь гаргаад гэж байгаа. Тэгээд цаашаа зарим байгууллага үлгэршиж болох бах те. Тэгээд ингээ хоорондоо яриа тэрийг нөгөө эрхлэгч юм уу сургуулийн захирал бас телевизээр яригддаг тийм. Ингээд цаашаа ингээд явбал бас нөгөө гайгүй вирус цаашаа бас явах юм биш байгаа гэж ингэж бодож байгаа л да. Залуу зохион бүтээгчид гээл Монголын үндэсний олон нийтийн телевизээр явсан. Гайхалтай шин санаануудыг залуучууд маань хийж чадсан тий. Бас нэг талдаа үнэхээр бахархал болсон. Одоо хүртэл тэр маань хөрсөн дээр одоо нөгөө бүтээлүүд маань гарчсан явж байгаа жишээ нэ. Тэгэхээр магадгүй бид бас энэ хөтөлбөрийнхаа хүрээнд тэр шинэ бүтээмж гаргасан шинэ санаа, шинэ ур чадвараа нээсэн хүмүүсийг тэгж одоо олон түмэнд алдаршуулах ийм ажлууд бас цаашаа үе шаттайгаар явагдах боломжууд бол ингээд энэ хөтөлбөрөөр дамжигдаад залуучуудад төдийгүй Орхон аймгийн нийт иргэдийн дунд бас бий болчихж байгаа нэг талаас хаашаалтай. Энийг гол нь нөгөө хамтын үрчээр цаашаа даваа явах, хүн болго мэддэг болох мэдхийнхаа яриаар энэ хөтөлбөрт бас нэг юм бариад ирдэг тийм ээ. За би ийм санаа одоо хэрэгжүүллээ. Манай байгууллага ийм болсон шүү. Харилцан хандлаган дээр бид нар бүр шаал өөр одоо мэдлэг мэдээлэлтэй болж авсан нь энэ хөтөлбөрийн одоо үр шим байлаа гэдэг. Ингээд цаашид одоо сайхан мэдээлэлтэй уулзах байх гэж зүгээр бодож байна. Тэгээ энэ мэдлэг суурилсан Эрдэнэт хөтөлбөрийнхөө төр хазнаад би энэ бизнес хөгжлийн төвийн тухай энтэйгээс уялдаж байгаа болов уу гэж бодож байна. Асуух гэдэг юм л да. Бизнес хөгжлийн төв гэж бас яригадаад байна. Энэ за бизнес хөгжлийн төв гэдэг энэ дээр бол нэлээд 15 оны хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөнд бол нэлээдгүй бас хөрөнгө мөнгө зараад за энэ бизнес хөгжлийн төвийг байгуулах. За тэн дээр бол боожигчд бизнес инкубатор төв ажиллана. За түн дээр бизнес эрх залуу одоо шинэ эрхэлж байгаа бизнесмэнүүдэд сургалт зөвлөгөө өгөх. Хэмжлэнгийн үйл ажиллагаа зохицоор нэг болгож авч үзээд за тодорхой хэмжээний хөрөнгө мөнгө зараад ингээ явж байгаа. За бизнес инкубатор төвийн маань ажил бол 14 он ерөнхийдөө эхлээд байр байшингийн засварлаад за боожигчдаа хүлээж авах ерөнхийдөө тоног төхөмжөө сурлуудад бэлэн болсон байгаа. За аймгийн засаг даргын тамгын газраас бол ерөнхийдөө хөгжлийн бодлогын хэлц дээр ерөнхийдөө төвлөрөөд за энэ ажлын үйл ажиллагаа маань явж байна. За одоогийн байдлаар бол яг боожигчдаа хүлээж авах тэднийгээ шилж сунх ажил дээр явж байна. За нэлээдгүй том төхөөрөмж суйлуулсан. За одоо бичил одоо ямар нэгэн бизнес эрхлэгч ч одоо өөрийн гэсэн байр байхгүй гэвч дадлаг туршлага байгаад байдаг тийм чадвар байгаад байдаг тийм хүмүүс байдаг штэ. Тэгээ яаж хийхээ уучраа болдгоо яаж зархаа уучраа болохгүй тийм хүмүүс байгаа штэ. Тэдгэрийг одоо тэр бизнес хөгжлийн төвийн бизнес инкубатор төвдөө боожуулаад за цаашд нь бол үнэхээр чадварлаг болоод арга ажиллагаагаа мэдээд ирээд боожчих юм бол дэгдэхэ болчих юм бол одоо цаашд нь одоо орон нутгаас олгодог жижиг зээл хөнгөлтэй төрийн зээлүүдийг зөв хэмжээгээр нь одоо олгоод тэр цаашдаа одоо нэг жижигхэн аж ахуй нэгж болоод гарах юм үүдэлгын нээн гэсэн. Тэгээд тэрнээс гадна манай бизнес хөгжлийн төв дээр бол үдний одоо харж байгаагаар бол бизнес эрхлэгчдэд сургалт зөвлөгөө өгөх энэ ажиллагаа явагдана. Тэгээ ийм цогц үйл ажиллагаа явагдаад яхан бол одоо ялангуяа манай бидний хэрэгжүүлж байгаа хөтөлбөрт ч гэсэн бас нэмэр тустай. Яагаад гэх юм бол сургалтын ажил хүнд одоо мэдлэг оюуныг өгнө гэдэг маань бол бас тийм амаргүй ажил байна шүү дээ. Одоогийн үед бол хүмүүсд аж ахуй нэгж байгуул иргэд юу гэж боддог болсон бэ гэхээр зэрэг сургалт бол ямар ч үнцэнгүй, мэдлэг бол үнцэнгүй байгаад байна. Бид нар бол мэдлэгийг бол та хоёрын суу энэ дээр ийм хэлээд үг гэхэд одоо дурамчхан ирдэг болоод байна шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ бол үнцэнтэй юм гэдгийг одоо ойлгуулах, үнцэнтэй болох асуудал маань бол энэ дээрс эхэлнэ гэсэн тийм
харж байгаа. Ер нь бол бизнесийн зөвлөгөө, бизнесийг авч явна, шинэ мэдээ, шинэ санаа олох энэ сургалтууд бол тэргээр бас дамжиж бас зохимжээгээр бас нийт иргэдэд хүрнэ гэсэн юм хүлээлт байгаа. За баярлалаа. Бизнес инкубацийн үйлчлэг гэж байна. За. Өөр хөвлийн нэг бизнес инкубатор төв, хажууд нь бизнес инкубацийн үйлчлэгээ гэдэг. Зүгээр зөвлөгөө аваад бизнесийг одоо бизнесийг яаж төлөвлөх үү, яаж эхлэх үү, хөрөнгөө яаж тооцох уу, одоо зах зээлээ яаж судлах уу, гэх мэтчлэн энийг зөвлөгөө өгдөг ийм бас үйлчлэгээ нэгдэнэ. Ер нь бол бизнес инкубатор төв байгуулахын санаа бол мөн л одоо энэ мэдлэг суурьсан эрдэнэт хөтөлбөрийг боловсруулж баталсаны дараа бол бидний энэ зайлшгүй юм байх ёстой маа гэдгийг бол ойлгож энийг байгуулсан байгаа. За ер нь бол түрүүний манай хүмүүсийн ярьсан дээр нэмээд хэлэхэд манай мэдлэг суурьсан эрдэнэт хөтөлбөрийн гол ураа юун дотор бол бид нэр хүн төрөлхтний оюуны тэр сангаас мэдлэгийг өөрсдөө авч хүртэж бас мэдлэгээ нийлүүлж ингээд ингэсний үндсэн дээр бид нэр өөрсдийнхөө оюухан мэдлэгийнхаа хүчээр эрдэнтийн одоо амьдралыг сайхан одоо болох ийм ирээдүг нийнэ. Ийм ирээдүг бол бий болохыг одоо юуг л бид нэр одоо бүлүүлгэрийнх юм бол бухтрыг хөдөлгчлөө л гэж ойлгоод байгаа шүү дээ. Нөгөө талаар зүгээр бизнес инкубац бүтээмжийн хөдөлгөөн ингээ яриад байгаа. Энэ яг эднэрийг цогцоор нь ингээд яг тухайн байгууллага дээр ч байгууллагын дотоод журам гэл байдаг тийм ээ. За тэгэл дотоод журамд бол ерөнхийд нийлээл олон юм багтаацсан байдаг. Ер нь бүтээмжийн хөдөлгөөн өрнүүлээд инновацийн одоо төсөл хөтөлбөртөө ингэж явж байгаа байгууллага энэ эцэст бол энэ бол байгууллагын соёл байх юм. Өөрөөр хэлбэл их соёлтой байгууллага бол тэр байгууллага дээр байгаа бүх юм эмгцэгцтэй хүмүүс нь одоо соёлтой хоорондоо соёлтой харьцдаг, бие бинийгээ хүнддэг, тэрний улмаас хүмүүсийн хөдөлмөрийн бүтээмж нэмэгддэг, сэтгэн бодох, шинийг хийх энэ бүх юм нээлттэй ямар нэгэн одоо түрүү ярьсан хүн суртал хазаар тушаа байдаггүй юмны одоо шинийг хийсэн тэрийг урамшуулна шудраг байдаг. Тэгээд тэр байгууллагыг бол цогцоор авч үзэх юм энэ байгууллага үнэхээр тийм инновацийн том байгууллага тэгээд соёлтой байгууллага байна. Тэс бол соёл бол шинээс л эхлэх нь шүү дээ тийм ээ. Соёл иргэншил гэдэг чинь өндөр түвшиндээ бол жишээл тэмүүлж яах гэсэн үг гэж ойлгож байгаа. Тийм байна. Яг ингэж ерөөсөө бүтээмж инновацийн үйл ажиллагааны эцсийн одоо үр дүн байгууллагын соёлоос авах гэж байгаа байхгүй. Тэр байгууллага алсын хараагаа яаж тодорхойлсон. Эрхэм зорилгоо яаж тодорхойлсон. Үнэт зүйлээ юугаар тогтоосон. Хамгийн үнэтэй зүйл нь тэр байгууллага дээр юу байгаа. 6 үнэтэй зүйлээ нэрлэдэхгүй л одоо 6-ад нь юугаа бичээд 1-д нь юугаа бичээд байгаа тийм. Жишээлбэл энэ бол маш чухал байгаа. Өнөөдөр бол компани ер нь одоо дэлхийн хэмжээний компаниудын гол одоо үнэхээр одоо хоёр жигүүр бол нэг нь алсын хараа эрхэм зорилго нөгөөд гол бие нь бол үнэт зүйлс гэж байна шүү дээ. Тэрийг байгууллагын соёл баг. Тэнд тухайн байгууллага дээр тогтсон дэг журам байгууллагын соёл мөн. Тухайн байгууллага дээр байгаа тэр одоо хөвссөн ажлууд байдаг шүү дээ. Тэрний дэр даргын үед жишээлбэл одоо зэвэн даргын үед гэж ярьдаг ч банзрах даргын үед ярьдаг эрдэнтийн дээ жишээл ган тулга захирлын үед гэж ярьж шүү дээ. Тэр чинь өөрөө байгууллагын соёл юм баггүй. Тийм учраас тэнд харин ямар хөө зүйл яаж тогтчих гэдгээрээ сонирхолтой болно те. Муу зүйлээ соёл болгоцсон те. Байна уу эсвэл одоо энэ хамт олонны уур амьсгал гэдэг энэ бүхэн байгууллагын соёлын үзүүлэлт нэг индикаторууд байхгүй үзүүлэлтүүд. Энэ индикаторуудыг сайжруулах асуудал чинь явж үз инновацийн талбар болоод байгаа байхгүй. Тэн дээр л инновац хий тийм ээ. Ер нь процессын инновацийг маш сайн хийдэг байна. Эсвэл одоо хаана жишээлбэл одоо ингээ 5 нэгжтэй байгуул одоо 5 участоктой тийм. Одоо 5 техник одоо сургууль дээр ярьж байна. 5 техник аж ахуйн албад манайх ингээд манай сургууль. Тэгвэл тэр техникийн ажлын хаана юу доголдолтой вэ гэдэг анализ одоо сайхан гаргаад ирч болно шүү дээ. Галтгоонд ямар хөө одоо дутагдал байна. Ямар олдтой. Тэгэхээр тэн дээрээ инновацийнхаа талбаруудыг сайхан одоо гарааны талбай гэж ярьж байгаа юм л жишээлбэл блок болгоод сайхан ингээд ирэмблээ дугаарлаад ангилаад бид нар тэрийг ангилах юмаа ирэмблэх юмаа хүртэл хийхгүй байгаа юм чи юу инновац гэх юм бэ. Тийм учраас эндээс л таны мэдхэн үйл ажиллагаа эндээс л хэрэгтэй. Тэгэл одоо бүтээлч группүүд байгуулах хэрэгтэй. Олон түвнээ оролцуулах хэрэгтэй. Тэгээд хөтөлбөрөө гаргах хэрэгтэй. Календарсан төлөвлөгөөгөө гаргах хэрэгтэй. Хөрөнгө мөнгөийг шийдэх хэрэгтэй. Жишээлбэл те удирдлага нь бэлэн байх хэрэгтэй чи манлайлах хэрэгтэй. Ингээл тэр чинь иж үрэлгийн болохгүй бол тэр захирлан тоодгүй, эсвэл ягтлан тоодгүй ч юм уу те. Тэр чинь одоо яах юм бэ? Эсвэл одоо захирал тэгэл уурчлахгүй. Эсвэл одоо олон цөн төрөх гээд байдаг. Тэр цөн төрхий чинь одоо хавар нэг төрдөг гэстэй.
нэг шил одоо хоёр уц тэрүүтэй адилхан цөөн төрөхэд тэр удаашруулаад байвал тэр чинь одоо юм болохгүй л дээ. Тэгээ учраас энэ нь өөрөө бол тэр байгууллагын соёл, менежмент тийм үстэй. Ингийн Бүгдийг машины хамарсан зүйлсээс эхэлнэ. тийм маш сайхан хамарсан цогт тэгээ тэрүүдэд одоо хүндэтгэлтэй сайхан гэж ханддаг тийм ээ. Энэ хандлагаас л одоо эхлэндээ явж нөгөө нэг байгууллагыг залж байгаа хэдэн нөхдөд чинь одоо санаачлаг хийх нь чухал юм билий дээ. Би бол одоо тэгж байна. За баярлалаа. Ингээ бидний ярилцлага өндөрлөж байна. 60 минутын хугацаа бол маш хурдан дуусч байна. Яг тэгэхээр энэ хөтөлбөр маань өөрөө агуулгынхаа хувьд тийм ээ. Тэгээ ярилцах бол энэ бас асуудал маань ч гэсэндээ гүн гүнзгий мэдээллийг ч гэсэн ингээд нэг хэдхэн минутанд өгөөд бас дуусчихгүй учраас ингээд түр завсарлаа. Дараагийн нэвтрүүлгээрээ дамжуулж үзэгчтэйгээ бас хэрэгжүүлж байгаа ажлуудыг бол танилцуулаад явна гэдгээ бас хэлье. За ингээд хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Мэдлэг суурилсан эрдэнэ хөтөлбөрийн шин санаанууд, шин ажлуудыг бас манай үзэгчд маань дэмжиж хүлээж авч ялангуяа Орхон аймгийн иргэд маань бас мэдлэгийг одоо тийм ээ нэлээд одоо өндөрт бас тавьсан. Тэр мэдлэгээрээ дамжуулж одоо бас өөрсдийнхөө амьдрах орчныг сайжруулсан ийм сайхан бас иргэдтэй хот болох байхаа гэсэн сайхан үгээр ярьцлага өндөрлөө. Танай хамт олдоо санал төсөе. За нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Анхаарлаа хандуулж хүндэтгэн хүлээн авч үзсэн та бүхэнд талархъя. Ингээд эх 7 оны мигмар гарагт иргэд болцъя. Баяр таа.